Хай хай, Баска байна. Та бүхэндээ Дархан хотын анхны бизнес концепцтой тансаг зэрэглэлийн орон сууц Дархан Garden Luxury Residency 92 зууны 27 м квадрат бүхий 3 өрөөг танилцуулъя. Энэ зохион байгуулалт Дархан Garden төсөл дээр ердөө хоёрхан үлдсэн байгаа. Сүүлийн үед захиалагч нар өрөөний зохион байгуулалтыг маш сайн анхаардаг болсон. Тэрэндээ бас маш их ач холбогдлыг өгдөг болсон. Тэгвэл 92 зууны 27 м квадрат маань үүдээр орж ирээд шууд гал тогоо зочны өрөө ч юм уу тийм зүйл байхгүйгээр яг ингээд тусдаа хэсэгт үүдний хэсгийг шийдээд өгсөн. Тэгэхээр хаалгаараа орж ирээд энчээ шүүгээгээ байрлуулад, гутлын тавиураа байрлуулад, тэгээ энэ ханан дээр бол гоё декорууд тавьчих боломжтой. Яг ийм үүдний хэсгийг тусдан шийдэж өгсөн байгаа. За, 92 зууны 27 дээр бас хамгийн том давуу тал бол гэр бүлээрээ хамт байх орчин буюу гал тогоо зочны өрөөний хэсгийг маш гоё томоор буюу 42 м квадратаар шийдэж өгсөн байгаа. Энгийн орон сууцаар бараг хоёр өрөө байрны хэмжээтэй гэсэн үг. Тэгээд стандарт 2.80 өндөр таацтай. За, бас энэ гал тогоо зочны өрөө хэсэгт байрлаж байгаа хамгийн гоё лүк бол яг энэ дархны төв лүү харж байгаа 5 метрийн урттай 2.8 метрийн өндөртэй энэ гоё том цонх шийдэгдэж байгаа. Тэгээд цонх нь бол бас нөгөө сүүлийн үеийн барилгууд шиг тийм олон увайлттай биш, гоё юм том томороо гарч ирж байгаа. Тэгээ эндээс та 16 давхраа харах боломжтой. Дархныг бараг ингээд дээрээс нь тайлах боломжтой болж байна гэсэн. Яг энэ 92 зууны 27 м квадрат Дархан Гарден төслийн А блокийн 2 давхарт болон Б блокийн 12 давхарт гээд ердөө хоёрхон үлдсэн байна. За, тэгээд өрөөний зохион байгуулалт даацын дан муруу юу ч байхгүй, маш гоё цэлгэр том талбайтай ийм зохион байгуулалт. За, тэгээд хоёр унтлагын өрөөтэй, хоёр ариун цэврийн өрөөтэй. Тэгэхээр унтлын өрөө болон ариун цэврийн өрөөг харцгаая. Дамждаг өрөө ерөөсөө байхгүй. Тэр нь бүр давуу тал болж байгаа. Тэгээд хоёр ариун цэврийн өрөөтэй, мастераар ариун цэврийн өрөөгөө шийдээд. Хэрвээ мастераа шийдсэн тохиолдолд жижиг унтлахын өрөө хаягдчих гээд байдаг те. Тэгэхээр нэг ариун цэврийн өрөөг болохоор ингээд хоёр унтлахын өрөө хоёулаа ашиглах боломжтойгоор байрлуулад өгсөн. За, зочны ариун цэврийн өрөө болохоор үүд хэсэгтээ байрлаад өгч байгаа. Ингээд хоёр ариун цэврийн өрөөтэй том унтлахын өрөө маань хоёр тийшээ харуулсан харууцтай буюу агаар сэлгэлт маш сайтай болж өгч байгаа. За, энэ болохоор том унтлахын өрөө харагдаж байна. Унтлахын өрөөний цонх нь урд зүг рүү буюу Нью-Йорк толгой Альфа Таун руу ингээд харууцтай. За, 280 өндөртэй таазан дээр 240-тэй ийм том цонхыг байрлуулад өгсөн. Тэгэхээр урагшаа бол харууц гоё аюу цэлгэр болчихно. За, тэгээд ороо байрлуулад, шүүгээгээ байрлуулад энэ ч гоё ингээд сандал ширээ тавиад те цонхоор урагшаа харах боломжийг бүрдүүлж өгч байгаа. За, бас энэ том унтлахын өрөөнд такт байрлаж байгаа. Такт нь болохоор дархныхаа төв лүү буюу 16 давхар руу харж өгсөн. За, тэгээд яг энэ унтлахын өрөөний хувьд аваад үзэх юм бол хоёр тийшээ харсан цонх болон такттай учраас агаар сэлгэлт бүр маш сайтай болоод өгч байгаа. За, энэгээр ингээл харах юм бол тагтан дээрээ гараад харахад тийшээ шинэ дархны төв хэсэг буюу 16 давхар харагдаж байгаа. Ер нь яг байршлын хувьд аваад үзэх юм бол 16 давхартайгаа ойрхон, энэ чинь одоо бүх банкнууд харагдаж байна, сургууль цэцэрлэг байна, урагшаа номин байна. Ингээд давуу тал маш ихтэй болж байгаа. За, жижиг унтлахын өрөө бол маш цомхон шийдэгдэж байгаа. Цонх нь бас 2.80-тай таазан дээр 2.40-тэй цонхыг хийгээд өгсөн. Цонхны өргөн нь бас 2.40-тэй болж өгч байгаа. Тэгээд энэ маань урагшаа чиглэлтэй буюу Нью-Йорк толгой Альфа 5-ыг бас харж байна. Маш гоё том цонхтой. Шалнаасаа тааз хүрсэндээ бараг ялгаа байхгүй. Одоо яг нөгөө түрүүнд яриад байсанчлан цонхны доод хэсэгтээ панелаар ядаад буюу халаах хэрэгсэл явж байна. Дээд хэсэгт нь хөшиг тогтоогч таарна. Тэгэл ерөөсөө ийм том цонхтой. Тэгээд ор байрлаж байна, шүүгээ байрлуулад ингээд ашиглах боломжтой маш том талбайтай жижиг унтлахын өрөөтэй. За, яг энэ 92 зууны 27 м квадрат орон сууц маань Дархан Гарден төсөл дээр ерөөсөө А блокийн 2 давхар болон Б блокийн 12 давхарт үлдсэн байгаа. Ерөөсөө хоёрхон үлдсэн учраас зөвхөн 100% бэлэн төлөлтөөр захиалга авч байгаа. Төлбөрийн үнийн дүндээ та бас автомашин бартерт оролцуулах боломжтой. Та дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсэх юм бол энэ доогуур харагдаж байгаа дугааруудаас холбогдоод мэдээлэл аваарай. Манай борлуулалтын менежерүүд танд захиалгын гэрээ хийх зөвлөгөө, заавар болон орон сууцны тань зохион байгуулалтын давуу талуудыг маш сайн тайлбарлаж өгөх болно.